Азийн зүүн гэж ярьдаг. Энэ Азийн зүүн нэг гол хөдөлгөөн нь манай зүүн хот Азийн улс орнууд Азиа гэж бодож байна. Тиймээс бид хүсэл тэмүүлэл зорилгоо нэгтгэж хамтын ажиллагаагаа бүх салбар бүх чиглэлээр хөгжүүлж нэг баг болж чадах юм бол дэлхийд дахина манай бүс нутгийн жин нөлөө их болох юм а.